Сайн уу? Сайн уу? Сайн уу гэж. Аа, сайн уу? Баялаа, өнөөдөр аавыгаа ирэхэд нь cupcake хийнэ. Өнөөдөр Валентины баяр за юу? Валентины баярын cupcake хийнэ. За, бэж. Бэж, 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 бэж. Би чамаас хол тавина. За. Хоёул эхлээд одоо гурилаа зөрнө. Бид хоёр жоохон хоол хийх юм уу те? Ой ой ой. Болоор. Хэр их гурил хийх хэрэгтэй юм болоо. Ингээд бид хоёр юу яасан? Гарч юм авалгүйгээр гэртээ байгаа юмнуудаараа cupcake хийнэ. Тийм болохоор жоохон материал дутмаг байгаа. Тийм үү? За. За, нэлээн их сахар хийгээд байдаг баг. Хоёрхан ванила байгаа юм байна. Аа. Аа. Ээж өгч. Энэс хэдий хийх ёстой болоо. Тийм заавар маавар харж хий гэж бодоогүй, зүгээр л ойл баримжаагаар тий. Энэс хэдий хийх ёстой болоо. Хоёрыг хийе. За. За. Нүү жоохон цааш олж. За. Одоо энэ дотор 200-аас 250 мг сүү юу явах хэвээр. Наад кремэнд чинь хийх болохоор хадгалъя. Тэгээд үлдсэнийг cupcake хийчих. Ой, байж байгаарай, байж байгаарай, байж байгаарай, байж байгаарай. За, одоо ингээд гутгана. Чи надад ус аваад ирнэ гэж байх уу? За, зогсож байгаарай за. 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 Юу юм? Юу юм? Вау. Э? Вау. Баа. Вот. Аа, за. Вау. Бүгдийг нэг юм шиг байна. Вау. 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 Аа, за. Вау. За. Аа. Оо, за. Вау. За. Вау. Вау. Аа, вау. За. Хой хой хой. Уналаа. Э? Ож. За, ингээд зуурмаг. Хутгаар ингэ хутга. Аа! За болно. Зига. Аа, байж. Ямар шон Ямар цаагаар өмдөгдөхгүй. Бид хоёр энд байж төрсөн өдрөөрөө нэг удаа капкейк хийжсэн тий. Тэрнээс хойш хийгээгүй тий. Тийм туршлагатай. Яг хэрэгчд биш ээ. Баярлалаа тий. Тийм ээ? Тийм ээ? Тийм ээ? Тий. Тий. Мама. Аа за. Мама. Мама. За. За одоо уурмгаа энэ рүүгээ яаж хийх? Одоо гэж. Баяж байгаарай, баяж байгаарай. Нөгөө ш. Нөгөө хийнэ гэж бод. What you? Оо байж байж. Тэр хэлсдэг. Хоёр морь хийнэ гэж бодсон. Э? Юу юм? Оо за за. За за. Мм. Оо, шарга шүүгээ алах хэрэгтэй байсан. Хой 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 хой, ийшээ гарахгүй. Үгүй ээ, ийшээ гарахгүй. Тайвшир, тайван, тайван, тайван. Тайван бай. За, миний хүү тайван байгаарай. За, баярлалаа. Баярлалаа. Үгүй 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 үгүй. Үгүй. Аа. Чи яаж байгаа бэ? Чи яаж байгаа юм бэ? Аа. Миний хөө. Болохгүй. За уучлаарай. Хой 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 хой. Миний хүү бас оролдмоор л байгаа хта. Sorry. Аа, миний хөлөөр байж байгаарай. Энэ хараа чиний үлдээсэн бичээ юм шүү дээ. Бичээ нийтчих. Тос мос түрхэх хэрэгтэй байсан уу? Аа за. Ой, асгалаа. Бэж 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 бэж. Йоо, за. Одоо энэ рүү. Хаана гэрлээ? Гэрэл хаана? За, надад энд төрч. Энэ юу гар нь муухай болсон уу? Гарыг харъя. Окей. За, энэ зуурангүй нэг болчихж байгаа юм заяа. Тэ? За. Тэгэнгүүт хоёул одоо кремээ хийнэ. За, би түрүүн энийг уншсан чинь 250 220-оос 250 мл хөргөсөн сүү хийгээд уутан дахь нунтаг агуулмжийг нэмж хийнэ. Өтгөн крем болох хүртэл 3-аас 4 минутын турш холигчоор гутгана. Хөргөсөн сүү хүйтэн сүү чинь адилхан мэт. Хөөрүүлсэн сүү хийх ёстой. Энэ хөөрүүлсэн сүү. Тийм үү? Хүлийн сүү хийх ёстой юм болов уу? Зүгээр жоохон халаачих юм. Сүү жоохон халаачих юм. За, тэгэхээр орон юугаар гутгах вэ? Энэгээр ингээ гутгана. Сахар нэмэх шаардлагатай юм болов уу? Аа. Нөгөө жоохон ингэ тэгшхэн зогсож байгаа. Хүүгийнхаа төрсөн өдрөөр cupcake хийхдээ ашиглаж ирсэн юмнууд маань аймар их илүү гараад тэгээд юм юмнуудтай байгаа. Миний хоолой жоохон сүйрчихсэн байгаа уучлаарай. Аа, энэ шоколадаар дараа нь хайлуулж байгаад ийм зүрхэн хэлбэртэй жижигхэн шоколаднууд хийгээд энэ cupcake-ийнхаа дээр нь чимэглэе гэж бодсон тий. Тэ? Нэг оролдож болохгүй шүү за. За. Хөргөнө гэсэн чинь хөргөх ёстой юу? Энэ хооронд хоёулаа шоколадаа хайлуул. За. Яг тийм уут байгаа. Ийм уут. Энэ уут нь хийгээд Одоо хайлуулж болохгүй юм байна. Үгүй ус уух уу? Ээж нь ус хийгээд аваад ирэв үү? Аа, зогсож байгаарай за. Purchase your tracks today. Хүрчжээ. За, одоо энийг хийгээд надаа ээждээ энийг өгч. Ээждээ өгчих л дөө. Хөөй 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 уналаа. За яахгүй яахгүй. Мэ, хоёулаа солиё. Мэ. За, баярлалаа. Аа, шууд ягаан өнгөтэй болчих. Цагаан өнгөтэй гарч ирсэн ээ. Ийшээ орсноо ягаан өнгөтэй болчихсон. За. Аймар сайн гутгах хэрэгтэй. Хэд болж байна? 25. Хэр удаа гутгах маар юм. Purchase your track today. Одоо нэг крем шиг болохгүй л юм. Йой, за энэ болсон байхаа. Аймар яг л крем боллоо. Энийг одоо хөргөгчинд байх хэрэгтэй хаа. Болцсон мөн нөхөө. За одоо капкейкээ харцгаая. Бараг болцсон байхаа. 20 минут болцсон. Аа, энэ минут. Аа, ялаа мэ. Хөргөх хэрэгтэй одоо. Тийм, халуун халуун. Халуун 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 миний хөө. Чи унаач юм. Шоколадаа ингээд хийчих юм. Оо, шууд тайлж. Энэ гэхдээ цааснасаа салахгүй байна. Жоохон буруу хийсэн юм шиг байна. Тийм. Энэ хогнуудаа би овоолж хаяна. <laughs> За, одоо шоколад маань хайлсан байна. Жоохон зүр гаргаад маш жоохон зүр. За, одоо гэж би зөөрөх зөөрөх гэж бодсон. Миний хөө бэжээ. Ээжхүү бэжээ. Би ингэж зуржээ. За, крем маань одоо миний хөө жоохон хойш. За. Крем маань аймар гоё биетэй болчихжээ. Том боломжийн шүү. Яг шүү. Шууд гараад ирсэн. За. Гаднаас нь эхлэх ёстой юу? Ваа, энэ чинь том дажгүй шүү. Ингээ гаднаас нь ингэх ёстой бол. Миний хүү байж чи хүү байж байгаарай. Капкейкийг хөргөх ёстой байсан юм шүү. Одоо гяс хөргөгчинд хийж. Ее, энэ кремний маань уут нь цоорос гин. Энэ крем бүр хангалттай юм. За, одоо шоколадаараа зүрх зурна. За, миний хөө түр байж да. Ээж нь одоохон за. Оо. Ус нь бод. За, капкейк хийгээд дуусгачлаа. Ийм болсон байна. Нэг гоё чимэглэж чадсангүй. Тэгэхдээ яг сүүлдээ энэ бүр юу ч болсон юм. За, тэгээд орой нөхрөөгөө ирэхээр үзүүлнэ.